За баярлалаа. Авилгата тэмцэх газар бас байгуулга олон жилийн өмнө байгуулагдсан. Байгуулагдсан цагаас эхлээд нэлээд хил амттай байгуулга болсон. Авилгата тэмцэх газар байгуулагдсанаараа авилгата тэмцэх авилгал бол буураагүй гэсэн дүгнэлт ер нь олон нийтээс гардаг. Бүр авилгата тэнцэх тэнцдэг газар болсон шүү гэдэг үнэлт дүгнэлт өнгөрсөн хугацаанд өгж ирсэн. Энэ тэнцдэг байдлыг өөрчлөх гэж одоо бүтц зохион байгуулалт энэ цалингийн 10% нэмэгдэл энэ төрте өөрчлөлт хийж байгаа гэж ойлгож байна. Ер нь авилгата тэмцэх газар бол ер нь үндсэн хуулийн босч газар гэж одоо баг хэлэхэд хэлсдэггүй. Өөрөө бол энэ авилгата тэмцэх газар бол одоо Монгол хүний эрх чөлөө, хувийн нууцад халддаг, тагнадаг, чагнадаг, хэрэг үүсгэдэг ийм байгууллага байгаа. Гэтэл яг жинхэнэ том тэр одоо улс орны эрх ашиг хохироосон гэрээ хэлцэлд Монгол улсыг хохироосон уулуурхаа ашиг тоглоо зарсан ийм хүмүүсийг шалгахаасаа илүү одоо жижиг ярахануудаар хөөцөлтөөд хүч тарамж ийна гэсэн одоо ерөнхий бас байдал бол хажиглагддаг юм аа. Өөрө орон нутгад бүтцгүй. А тэгэхэд орон нутгаас маш их хүмүүсийг сургуулийн захирал, цэцэрлэгийн захирал, сумын дарга хүртэл ингээд дуудаж байцаадаг. Нөгөө хүмүүс нь бол одоо хэдэн зуун километрээс энд байцагдж ирнэ гэдэг чинь бол бас л маш хүндрэлтэй. Сарынхаа цалинг өгөөл боцож байгаа хэрэгтэй. Ер нь энэ байдлыг өөрчлөлт хийгээд авилгалт тэмцэх газрыг одоо албан тушаалтны зэрэг дэвээр нь юм уу эсвэл мөнгөний дүн хэмжээгээр нь тэр шалгадаг болохгүй болвол энэ байдлаараа сургууль цэцэрлэгийн захиралтай хөөцөлтэй байх бол авилгалт тэмцэх газрын ажил биш ээ. Энийг бол өөрчлөлмөр байгаа бид нэр. Тэгээд авилгалт тэмцэх газрын одоо жилийн төсөө ерөнхийдөө нэг 10 тэрбум шахуу байгаа. Үнэхээр тэр өнөөдөр цалингаар ажиллаж чадхааргүй хэмжээний бас зарим нэг асуудалд орох хэмжээний нийгмийн ийм болгосон тэр үе үеийн одоо ерөнхий сайд дуудтай Монгол улсыг хохироосон ийм хүмүүстэй л одоо тэмцэх хэрэгтэй гэж би хэлэх байна. Тэгэхгүй бол өнөөдөр хуучин байдлаар ажиллаж болохгүй шүү. Бүтцэд бүрдэлхүүнээ өөрчилж байна. Одоо ажлын өөрчлөлт гарах хэрэгтэй шүү гэдгийг л одоо бас онцгойлон захиж хэлье. Ялангуяа тэр сургууль цэцэрлэгийн там гарсан хүмүүс болгоныг ашиг хонирхон зөрчилгээд дуудах хэрэгтэй, шалах хэрэгтэй болчдаг. Энэ тал дээр бол одоо та нар ямар бодолтой байдаг вэ? Энэ талаас бас хэлээч гэсэн асуулт байна да. Өөр зүйл. За 83 дугаар микрофон. Ажлын хэсгээ 83-ыг өөрөө. Таштай баатар. За боловчлон гүшинээс асуултанд хариулъя. За авилга ашиг сонирхлын тухай хуулиар бол ашиг сонирхлын мэдүүлэг мэдүүлж байгаа нийтдээ 41 орчим мянган хүн албаагчийн албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг нэгтгэдэг. За энэ үрэндээ бол ханшалтын үйл ажиллагаа явуулдаг. За энийг бол үрээг нь багасгах чиглэлээр бол хууль зүйн байнгын хоронтой хамтарч ажиллах саналаа бол үргүүлээд байгаа. За аливаа хэргийг бол бас их баг гэж бол хэлж болохгүй байна. Хуулиар хариулсан хэрэг дээр бол бүрэн шалгах ажиллагаа явуулах үүрэгтэй. Үнийг бол прокурорын байгууллагаас шийдвэрлэдэг. За бид бол аливаа ашиг сонирхол үүсэж байгаа одоо жишээ нь босрлын ба салбар дээр анги танхимын ачаал ёо засвар үйлчлэгэнд мөнгө авлаа, нийлэг зугаалга хийх гэлээ гэдэг энэ сургууль цэцэрлэгийн багш нартай холбоотой авилгатай тэмцэх газар багш нарыг агналаа гэсэн ийм мэдээлэл одоо гараад ийлээ. За энэ дээр бол хариулт өгөхөд бол бид бол энэ асуудал дээр бол босрлын яамтай хамтарч ажиллаж байгаа. Энэ асуудлуудыг бол энэ эргэж байгаа иргэдээс ирүүлж байгаа гомдол мэдээллүүдийг бид нэгтгээд нийслэлийн босрлын газар болон босрлын сайдэд хүргүүлж тухайн албан тушаалтанд энэ төрийн албаны тухайн хувьд болон бусад хувьд тогтоомжийн үрээнд энэ асуудлыг шийдвэрлэж иргэд эзэгчүүдэд хариу өгөө гэсэн ийм байдлаар ингэж ажиллаж байна. Энэ бас энэ бүх хүнийг бас аргатай тэмцэх газар дуудаад ингээд бас асуудал шалгаад ингээд асуудал бол аль болохоор тэрийг багасгах чиглэлээр бас тодорхой зохион байгуулалтын арга хэмжээ гэж бол ойлгож байгаа. За тодруулгын минут болгочлон гүшүүн. Авилгата тэмцэх газрын 200-аад ажилтан улсын хэмжээнд 41 мянган хүний одоо
асуудлыг хямдгаа ашиг сонирхлын хөдөлгөөний хуулиараа гэж байна. Энэ бол үнэхээр дэндүү хатгаарсан байгаа хэвгүй юу? Энийг бол одоо ялгаж шалгаад томчуултаа тэмцэл газар болохтой. Том хулгайтай, том авилгалтай. Улс орноо миллиард миллиардаар нь хохироодсон ийм хүмүүстэй жинхэнэ тэмцхийг ард нийтэд хүсэж байна. Монгол улс хүсэж байна. Монгол улсын өнөөдрийн нийгэм эдийн засгийн байдал хүсэж байна. Том хулгай авилгалаа цэглээд ирвэл тэртээ тэрнгүү жижиг нь бол хор хөнөөр багтаа байхгүй болно юм да. Хөд шодрог хөдлөмөрөөр ажилласан цалингаараа хүмүүс амьдч чадахгүй шүү дээ. Ийм л нийгэм бий болчиход байгаа байхгүй юу? Тэгээ энэ тал дээр бол бид бол суулинд нь өөрчлөлт оруулж энэ юуг нь өөрчлөх хэрэгтэй гэж бодлоо. За гишүүн тодруулж үг хэллээ. Бэлэгт гишүүн үг хэлж